Shatryas. Hammer. Pity. Өө бүр ийм дуу гарсан юм уу тий? За нөгөө манай бэлэгт гişэн. Энэ нөгөө бэлэгт гişэн үү? Аа. Дуу хизээ юм дээр гарсан юм. Аа. Нөгөө нэг үү? Энэ нэг шудраг юм л шудраг эсэйг л октоо гэж яриад байгаа юм шиг байна. Гэхдээ яг юу яриад байгааг нь бол одоо хүртэл ойлгохгүй байгаа. Өөрөө ч гэсэн баг ойлгохгүй байгаа байх гэдэгт итгэлтэй байна. Хичээл дээр бас ашигладаг шүү дээ. Энэ 20 он гараад манай бэлэг гэсэн маань ирэн чимэг болчлаа тий. Үндсэн хуулийн орчлын хэс тайлбарладаг байхгүй. Тэгээ шодрогс гэж өгөөд. Тэгээд энэ шодрогс гэхийг би шодрогс юу вэ гэхэл тэгэхээр заалан гэл заалан цаж байгаа хүмүүс инээлтдэг. Шодрогс гэдэг үг брэнд бол болцсон. Тэгээ энэ надад бол нэг тийм минийттэй сэдв бол сарагдах байгаад байна л да. Өө зөө зөө. Тэгэх нэг үнэн үгтэй дуу гэж хэлсэн юм байна тийм. Тэгээ нэр яг яагаад ингэж юм сонин яриад гэм хэлэхгүй юу? Нэг тийм яг Google Translate-аар орчуулсан юм шиг яридсан. Shodro goes. Хой хүн талаас бас яг зөвхөцтэй зүү одоо юу гэдэг нь бодол санаагаа илэрхийлэх тал дээр жоохон муу юм шиг байлээ их хурлын гүшүүн билэгт. А тэгвэл ярьсан яриаг нь яг ингээд сонсоод үзсэн юм бол айгүй энгийн л юм яриад байгаа шүү дээ. Та нар ингээд айгүй олон жил ингээд шудрагаас гэж яриад байна. Тэгвэл эн чинь ерөөсө бодит амьдрал дээр ерөөсө биллээ олохгүй байна. Хоосон шудрагаас гэж яхаа болооч ээ гэд тодорхой хүмүүс рүү хэлсэн шүү дээ. Тэгээ тэгж хэлэхдээ одоо юу гэдэг нь Нэрэн темпер нэтрэгээ бас алдаад жоохон инээтэй болж ирсэн байх л та. Хамгийн аймгийн аялал байгаад. Үндэхдээ Монголд амар муусан баха тий. Амар өгөөлбөр зөө алдаад тэрдэг нэг. Тэгэхээр эн чинь гэхдээ хүмүүс модод байдаг болохоос яг одоо сонгогдсон ажлаа бол айгүй сайн хийгээд байгаа юм шиг. Нэг ч удаа ажиллаад тастаагүй чөлөө аваагүй. Тийм. Ер нь бол одоо яг хамгийн их үг хэлдэг ч юм уу тийм. Би нэг юм санаанд орчлоо. За 2016 илүү 7 оны 10 сард яг энэ одоо баг бичлэг одоо энэ шудраг ёс гэд ярьж явах үед нь Монгол улсын эрхлэгч Алтмагийн Батболга Монгол Ардын намын их хурлдах бүлэг дээр нэг үг хэлжсэн протокол тэмдэглэгдсэн байдаг. Тэр нь юу гэхээр за ингэдэ энэ мал аж ахуй Монгол Улсын эдийн засгийн асуудлаар танаа энэ их хурлын гишүүн бэлгэгдсэн маш зүү юм яриад байж тээ. Та нар энэ хүнийхээ үгийг сонсооч гэж хэлжсэн протокол үлдсэн байдаг санагдаад байна. Заримдаа нэг зүйлийг чи юм ярихдаа заавал одоо ингээд шудраг ёс гэж ингээд тайлбарлахаар философик утгаараа ч юм уу гэж ярихаар ярьснаас илүү шодрогос гэхэлэр ердийн ухамсарын төвшин тийм фан айгу гой ойлгохтой байхгүй. Арт өмнө бухимддаг бухимдлын нэг бол энэ улс юм а. Энэ улс лаб биш байх гэж бодож байна. Харин энэ нийгэм байж магадгүй. Энэ нийгэмд хууль дэгд журмыг тогтоогоод байгаа бас өөртөөс нь шалтгаалж байгаа гэж магадгүй шүү дээ. Магадгүй бэлэгт гүшин шиг хүмүүс улс төрд гараад, улсын хурлд гараад байгаа. Энэ дэж холбоотой гэж магадгүй.
ингэж амир дүжиглэх аялалтаа ярих гэж байхгүй. Ингээд дүжиглэн гэж байна. Аялах биш тий. Аялахаар ярих биш. Наач юм бүр өгүүлбэрийнхаа байрыг сольж яваад. А тэгэд. За тэгэд. Одоо олж их айц үздэй шүү. Нөө шинэ вирус центр гарч ирээд. Хүмүүсийн зүрхэнд айц сонгоч байгаа. Жийхэн үндсний айлгүй байдал нийгмийн сайн сайхан байдал алдагдах гэдэг учраас одоо л ямар нэг юм хийдэг байх та эдгээр хүмүүс маань хүмүүсээс хүнэр чиглэм их ч чадчаа шүү дээ. Айц үздэй. Ачлаа нэг ч таслахгүй байх гэдэг чинь бас айго мундаг чанар байгаа тоххой тийм бид сууж байгаа хэвээр байна. Тэгэл одоо хил амны хөвжл муутай ч гэсэн тэгэл хийгснээ тэгэл зөргөттөл одоо хийчихсэн шүү дээ. Тийм үгүй яг ингэж нууны яаж чи ярьдаг юм байж болно шүү дээ. Билэгт гişүнийг бол би үнэлээд идэв шүү дээ. Ер нь бас л яг ярэнь бол өрмөцөлтөө. Гэхдээ ингээ нэг зарим улсын хурлын гишүүд нэг мэдхгүй байж мэддэг царай гаргаад байгаа байхгүй. Тэгээ энийг бол та нар маань би бол энэ дээр завсралга авахыг хүсэж байна. Үнэхээр завсралга тэмээ одоо харж байгаа шүү. Захлан гэсэн хууль бол батлагдсан. Нэг сүртэй төв царай гаргаж байгаа л. А би бол энэ бэлэгт гишүүнийг бол бас мэдхгүй юм аа шууд сайхан асуугаа явуулчихсан. Тэгээ бас ингээд ярих юм аа жоохон эмх замбраагүй л ярьчдаг болохоос биш. Ер нь бас нэг углуургаараа яг зөв хүн болов уу гэж бодоод идэв. Яа ямар тэнэг юм бэ? Гинт нэмдэрч гүшүү нэгээр авчлаа. Энэ яг юу болоо авч? Алгасан. Аа, ойлгомж өгсөн тий. Угаасаа ингэж ярьд юм уу? Нямдарч байгааг гараад айдс хөөс одоо мангасыг л даран сөнөөхөс тол гэдэг утгаар л яриад байгаа шүү дээ тий. Зөв юм ярьж эхэллээд тэгэнгүүтлээ нөгөө нэг төгсгөлн шал нөгөө өөр яриа бол явчихдаг юм шиг байна тий. Зайлшгүй. Үндсэн санаагаа дуусгаж чадахгүй. Гараанаас гарсан чи барендаа орохгүй тэгээд айгүй хүрээд байгаа юм шиг байна. Энэ хүний яриа. Зүгээр нэг юм улсын хурлын гишүүн ярьснаас илүү тийм ярианы хэлбэр нь өөрөө бас хүмүүс ач наалтахтай их амархна. Яг нь шоолол юм л даа. Энэ Монголын төрийн сүүлийн 28 жил төрийн төшөмөд хуулийн одоо яг үлгэж авчихсан юм энэ. Өнөөдөр хуулийн сайдаа. Нямдор сайд маань, нямдор сайдыгаа айцгүй сайдад байна гэсэн юм нэг өвдөлээ шудраг усын хонглоор иргэдийн чирчвэрч юу дөөдөлөө чичээ. За ерөнхийдөө одоогийн одоо яг энэ хэсгийн юм бол их зөөл юм яриад байгаа шүүган. Нямдорч гişүүн бол улс төр тех удлаа. Хуулийн салбарыг бол Монголын хуулийн салбарт 28 жил боллоо л гэдэг юм шиг байна. Яг энэ хэсгийг л ойлгоод байна л та. Нямдорч гişүүнийг бол улс төр дуудсан гэдэг юм мэд чинь энийг л яриад байна. Энэ одоо энэ яг аюу чухал үгийг ингээд дуу болгоод фаны болгоод жоохон ажил бүдлэн буурлцсан байгаа байхгүй юу. Сүүлийн 28 жил Монголын хууль сахиулах одоо юу гэдэг нь те. Хууль зүйн орчин, хууль зүйн одоо сүүлийн 28 жил Монгол улсын хууль сахиулах энэ салбарт сайд дарга их хөрлөн гишүүнгээ хамгийн чухал албыг хасч ирсэн хүн одоо хууль зүйн сайд болцсон байна. Та одоо шудрагаас шудрагаас гэж яриад байна. Гэтэл яг энэ өнгөрсөн хугацаанд яг энийг ингэж бодтер одоо юу гэдэг нь те. А шудрагыг ингэж сахиулах ажлыг үр дүн хийх гаргасан юм уу хийсэн юм уу гэдэг асуултыг л уул нь ярьсан юм л та. Йоо энэ дээрээс амар хөвчлөлтэй би зөвөр бодсон юм л яг та энэ айгуу гоё хөвчлөлтэй болчихсон байгаа юм. Ер нь бол бэлэгт гүшүүнийх юм нэг юм айгуу аттай хүн юм шиг байна цаагаараа. Миний хувьд бол тэгж бодод тэ. Нэг юм хачин ойлгомжгүй ямар ч логик тест дараалахгүй юм ярингууд нөгөөдгийн хүмүүсийг амар хөөрхөн бүүн болгоод эсрэгээр баг бэлэгт гоод айгүй тийм эрэг юм юу оноо авчирдаг юм шиг тэгж санагдаад идэ.
Цагдаа хуульчныхан маань жигдрэх юмда байгаа хаа л гэж байгаа хөө. Би яг сайхан хэдхэн өдрийн өмнө энийг аялаад эн чинь бас нэг жоохон хил ам гаргаад шүүх мөхөд өгнө мүү ингэ тэгжсэн штэ энийг. Тэр үед тэгж яад вэ нэ харин ч өөрийнх нь юмыг гой олгочаад авах гэж бодож ирсэн. Тэгээд ер нь тэр шудраг ус гэж ярьсан байх штэ энэ тэ. Шудраг ус гэж ярьсан л зөвлөм ярьсан бай. Харин тэгтээ үрэ ус том юм байна. Тэр олон энэ хэлж байсан шудраг ангил ясны ангил гэж нэг мангас шиг юм уу чирээ чирээ дээ. За дээгүрээ бол нэгэн том юм болоод идэг байхаа гэж байна. Мадгүй угаасаа болдог байх уу? Бидний мэдхгүй те 76 дотор олон юм болдог байх гэж бодож байна. Тэр шудраг усны ангил гэж яриад байна. Тэр нь одоо юу чинь шудраг ус зүйлийн талаар л яриад байгаа юм шиг байна. Энэ манай улс чинь ер нь дандаа л нэг тийм хонглоор л явсан л улсууд байх юм. Одоо 90 он гарч ирээд нэг үзүүлэлтээ гэрэлтэй хонглоор их явцгаас шүү дээ. Тэгээ дундаа ч одоо нэг хүүхэд төгшдгүүч бараг бүгд таншаан гэдэг хонглолд амьдарч ирсэн. Одоо нэг шудраг усын хонгол гэдэг ирээдүйд одоо бид нэр бас ямар хонгол хүлээж байгаа гэдэг таашгүй гэдэг шиг одоо нэг л хонгол ах та хэрэнд одоо тэгэл тэр хонголд л олын янз бүрийн явдал болт. Шудрагас гэдэг хэсэг нь яг энэс яг дуу шиг. Хөгжлийн хонглоор одоо бид нэг бас чирэх цаг нь одоо болоогүй байх та. Тэр нэг тэгэл. Шудрагас бурад болчих юм шүү. Ер нь бол шодрог усыг л тогтоо гэдэг байгаа юм шиг байна л да бэлгэдэгш юм аа. Тэгэхээр бүгдээрээ шодрог усны төлөө тэмцгээ. Хүмүүс хамгийн сайн шодрог усны тухай ер нь философи яриад юм уу, хууль яриад ярьснаас илүү энэ тэр энэ шодрог ус гэдэг байна. Шодрог ус гэдэг. Энд чинь амар гоё хөрсөлттэй. Ядаж энэ үгийг эргэлтэнд оруулчих юм бол. Эсвэл үнөө гэдэг юм да. Энсийн бэлгэ. Хөгжөөх юмдаа бас байгаа хаа. Дахиж хөгжөөх юмдаа бас байгаа хаа гэж отож ин да. Шудрагас.